Сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ удаагийнхаа богино хичээлээр би 7 дахь өдрийн адвентист цөмийн иш үзүүлгийн сүнсээр дамжиж өгөгдсөн эрүүл мэндийн мэдээ тэр дундаа одоо алкоголны төрлийн ундаа хүний бид хэрхэн нөлөөлдөг, хүний тархийг хэрхэн гэмдээдэг талаар адвентист цөмийн үүсгэгчдийн нэг Эллен Уайт хаан одоо иш үзүүлгийн сүнсээр дамжуулж өгөгдсөн тэр мэдээг би та бүхэндээ бас хуваалцъя гэж бодлоо. За тэгэхээр адвентист цөм маань өөрөө бол архины эсрэг, архийг хэрэглэхийн эсрэг бол байдаг. Ялангуяа арх тэгээ сэтгцэд нөлөөлөх им бэлтгэл, тамхи, тариа тэгээд ялангуяа тийм ээ алкоголны төрлийн бүхэл төрлийн арх, пи, ундаанаас бол татгалзахыг бол уриалдаг байгаа. Тэгээ яагаад энэ уриалдаг юм бэ гэхээр хүний биед нөлөө болон хүн арх уусан хүн эсвэл согтсон хүн эрүүл оюун ухаанаа алдсан хүн бол хизээж бурхныг одоо алдаршуулж чаддгүй гэж итгэж байгаа. Зарим христийн одоо сүмүүд бол өөр урсгалын сүмүүд бол тодорхой хэмжээгээр арх уухад бол асуудалгүй гэж үздэг. Адвентист сүмийн хувьд бол хүн ялангуяа тийм ээ огт алкоголны төрлийг иссэн ундааг бол уух хэрэггүй гэж заасан. За тэгэхээр би Эллен Уайт хаан Temperance буюу одоо төвчээр гэдэг номны тийм ээ 4-р бүлэгт бичсэн тэрхүү ишлэлийг бас та бүхэндээ хэлж өгье. Тэгэхээр энэ дээр болохоор юу гэж хэлсэн бэ гэхээр хүн арх уудаг хүн болвол тийм ээ тарих оюун ухаанаа маш гэмтээдэг. Хүний тархинд маш муу нөлөөтэй байдгаа гэсэн ийм зүйлийг бол бичиж хэлсэн байна. Тэгэхээр хүний одоо 150 жилийн 150 60 жилийн өмнө хэлжсэн тэрхүү эрүүл мэндийн сөрөг нөлөө одоо шинжлэх ухаанаар батлагдж байгаа нь бас сонирхолтой. Тэгэхээр ямар ч байсан бүгдээрээ Библиэл дээр архийг нь бол юу гэж хэлсэн байдгийг, архины талаар Библийн үзэл нь юу вэ гэдгийг бүгдээрээ хамтдаа уншицгаая. За тэгэхээр Эфес номын 5 дугаар бүлгийн 18 дугаар ишлэлээр ингэж бичсэн байдаг. Дарсанд бүү сохтур эс бөгөөс хэд самуурал буй харин сүнсээр дүүрээ гэсэн байна. За тэгэхээр самуурал буй гэж хэлсэн байна. Тийм ээ архинд сохтхон самуурна гэж. За самуурна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр хүн бүх зүйлд одоо самуурлыг авчирна гэж байна тийм ээ. Хүн бие авч явах чадваргүй болно, оюун ухаанаа удирдах чадваргүй болно. Тийм ээ хүний ёс зүй алдагдана, хэлж ярьж байгаа, бодож сэтгэж байгаагаа бол хүн одоо тийм ээ хянаж мэдхээ байна. За ялангуяа Монголд бол архины муу хор хөнөөлийн талаар одоо надаар хилүүлдэхөө хүн болгон мэдж байгаа шүү дээ. Тийм ээ ямар муухай зүйлсүүд хүний ой ухаанд багтамгүй тэр муухай зүйлсүүд архинаас үүдэлтэйг бид нар мэдээгээр сонсдог тийм ээ. Хүн ээжигээ аав нь хүүгээ аллаа, хутгаллаа гэх юм тийм ээ. Эцэг нөхнөө хүчнэлээл сохтуугийн улмаас ямар бузар булаа муу муухай самуурал энэ арх гэдэг ёрын ундаанаас гарч байгаа вэ гэдэг бид нар бол хинээр чиглэхгүй маш сайн мэдэх улсууд. Тэгэхээр манай сүмч гэсэн архины эсрэг бол тууштай бат зогсдог байгаа. За тэгээд сургаалт төгс ном дээр ч гэсэн ийхүү бичсэн байна. Сургаалт төгс номын 23 дугаар бүлгийн 31 32 дугаар ишлэл дээр тийм ээ 30-аас 32 дугаар ишлэл дээр дарсанд ойчин живгсэд найруулсан дарс болгоныг амсгаар хөөгчд дарсны улааныг хундагны цэлэгцгийг гулгуулан залхихийг бүү хар хорт могоо адил эцэстээ хазан хатгах босуу гэж хэлсэн байна. Тэгэхээр бүр архиныг тийм ээ шунан хүсэж битгий хараа гэсэн ийм айхтар хүчтэй зөвлөгөөг бол өгсөн байна. Тэгэхээр би нэг мэдээллийг та бүхэнд хуваалцсан. Энэ юу гэхээр нийслэлийн эрүүл мэндийн яамнаас эрүүл мэндийн газраас гаргасан судалгаа байгаа. За нийслэлийн эрүүл мэндийн газраас газрын харьяа наркологийн эмнэлгээс тарих мэдрэлийн системд арх хэрхэн нөлөөлдөг талаар энэхүү судалгаа мэдээллийг ингэж оруулсан байна.
Тухайлбал ерөнхий боловсролын сургуулийн 12-оос 17 насны 7000 гаруй хүүхдийн дунд явуулсан судалгаагаар 6.1% нь архийг хэвтүүлэн хэрэглэх буюу олонний хэлд сурснаар тасартлаа ууж үтсэн гэж хариулжээ. Мөн ихэнх хувь нь 11 наснда архийг анх хэрэглэж үдсэн гэсэн байна. Тэгвэл судлаачид архи хүний удмын сан 4 төрлөөр нөлөөлдгийг баталжээ. Эцэг эхийн бэлгийн эсийг гэмтээж жирэмсэн их согтууруулах төрлийн ундаа хэрэглэвэл ургийн хөгжлийн явц гаждаг аж. Ялангуяа үр тогтсноос хойш 57 хоногийн хооронд үр хөврөлийн эргэтэн хөгждөг бөгөөд энэ хугацаанд согтууруулах төрлийн ундаа хэрэглэвэл төрөлхийн согогтой хүүхэд төрдөг нь судалгаагаар батлагдсан гэж байгаа. За тэгээд мөн хөхүүл эмэгтэй архи хэрэглэвэл хөхний сүүгээр дамжин хүүхдийн сэтгцэд оюун ухаан нөлөөлнө. Үүний хэлбэр нь нийгмийн хүчин зүйлээс шалтгаалдаг аж. Учир нь архичны гэр бүл төрж өссөн хүүхэд сэтгэхгүй болон хүмүүжлийн доголдолтой болох нь элбэг бөгөөд жирэмсэн их согтууруулах ундаа уух бүрт уусан архины 60-аас 70% нь урагт нөлөөж эрүүл бус хүүхэд төрөх үндэс болдог аж. Энэ үр удамд үзүүлж буй архины хамгийн том сүрэл юм а гэсэн байна. За цаашлаад тухайн хүний архи ууснаас хойш 2 минутын дараа архи нь ходоодор шимэгдэж цусанд орно. Цус түүнийг бие махбодын бүх хэсэгт тараана. Хамгийн ихэнд их тархины гадрын эсүүд нэрвэгдэх тул болцолт хариу урвалын үйл ажиллагаа модно. Их тархины гадаргын духны эсүүдэд архи нөлөөлбөл сэтгцэд нөлөөлөх өөрчлөгдөж сэтгэл хөдлөл өөрчлөгдөж хий баярлах дэмий инээ өнгөцхөн эргцүүлэн боддог болно. Их тарих гадар тархины доод хэсгийнхээ ажиллагааг хянах чадвар нь зогсдог. Хүний цусан дахь архины өтгөрлийн хэмжээнээс мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааны хямрал шууд хамаарна гэсэн байна. Цусан дахь архины өтгөрөл 0.04%, 0.05% болбол их тархины гадар ажиллагаанд өөрчлөлт орох бөгөөд 0.01% болбол хөдөлгөөнийг хяндаг тархины гүний хэсгийн үйл ажиллагаа хямрна. 0.02% болоход хүний сэтгэл хөдлөлийг хяндаг тархины хэсэг нөлөөлдөг. 0.03% болох үед хүн орчин тойрноо мэдрэхэ болно. Гэхдээ ухаантай байх нь энэ үеийг архины минерал гэнэ. 0.04% хүрвэл хүн ухаан алдна. 0.06% хүрвэл хүн үхдэг байна гэсэн байна. За тэгэхээр нэг ийм судалгаа бас би олж уншсан байгаа. Тэгээд их сурвалжийн болохоор нийслэлийн эрүүл мэндийн газраас хийгдсэн. Тэгэхээр Эллен Вайт тухайн тийм ээ 1800-аад оны дундуур хэлжсэн тэр архины эсрэг тэр шүзүүлэг тэр зөвлөмж одоо бид нэр тийм ээ одоо 2000 оны дунд тэ 2000 ихээр 2024 он байна тийм ээ 2024 онд бас ингэж батлагдаж гарч ирж байгаа. Хүний оюун ухааны тархинд бол шууд одоо архи бол ийм уугаагаар нөлөөлдөг байх нэ. Тэгэхээр мэдээч архин дондох тамхин донтох гэдэг аливаа донтолт гэдэг бол бас хүн сансны зургаар бас тийм хурдан гарчдаггүй. Миний өвч гэсэн бас би тамхи татдаг байсан 10 жилээс авах болоо. Тэгээд тамхинасаа гарсан нэг шалтгаан нь бол мэдээч Библийн зарчим ёс зүйг судалсан мөн бурханд хандаж бас залбирсан байгаа. Бурхан минь үнэхээр би энэ тамхинаас гарч чадахгүй байна. Тийм энэ тамхиныг одоо оюун ухаанд бол буруу гэдгийг мэдээд байгаа боловч бие махбод маань ингээ шаардаад хүсээд байна. Тэгээ чин сэтгэлээсээ би залбирсан. Тэгээд маш чин сэтгэлээсээ залбирсан. Тэгээд залбирсны дараа би ингээ тамхи татах хүсэлгүй болсон бас юусэн. Тэгээд түүнээс хойш тамхи татаагүй бараг одоо 13-4 жил болж байгаа шүү байна. Тэгэхээр хэрвээ танд ямар нэгэн төрлийн донтолт байгаа бол та эзэн бурхан Есүст ханд залбираарай. Тэр надад туссан шиг бас танд бас тусалж таныг одоо альва төрлийн хорт муу зурслаас салгана гэдэгт би бас бат итгэлтэй байна. Тэгээд би танд эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тэгээд бурхан таныг ивэх болтугай. Анхаарал хандуулж намайг сонссон